Ганагийн сүгт тавтай морил. Ганагийн сүгээс илүү олон сонирхолтой контент сонсдог ном сонсхийг хүсвэл subscribe дарж хонхоо идэвхжүүлээрэй. Бадам очрын галарид нууц ертөнцийн тэмдэглэлүүд номнос. Зүуд манхын учир. Эзэн зэрлэг болов. Үүнийг та нар өдр өвчж шар. Би тэр шар дэвсэг дээр гарч бараа харъя гээд одов. Тэнд эзний нойрхурч толбот бор мөрний дэл дээр ташуура тулж унтаад нэгэн зүуд зүудлэв. Чингис хаан сэрээд 6 сайдтаа ирж зэрлэг болруу. Би нэг зүуд зүудлэв. Бор зүрх минь бол бол хийв. Богино хавирг минь шир шир хийв. Болшгүй дайсан эрхэн бололтой өндөр уулын заадах 3 хар төгтэй 300 дайсны хошууч баатар нь зэрд мөрөөнөж зэвд сумаад илж бат хойго өмсөж баран саглан илж баруун тийш ширвж зүүн тийш ажиглаж зүүн мэт улалцж явна. Монголын уудс төвчөнд ийн өгүүлдэг. Чингис хаан хордон шаргал мөрөө шихих утагт өгч үдсэн зүуднийхээ үнэн худлыг мэдүүлэхээр илгээтэл 300 тайчуудтай цочир тулгарч зүгтэж ирдэг. Тэд цөөхөлөөч дайсны өдөөс уулгалан тулж 100 хүнийг нь алж 200-г нь дутаалгасны дараа Чингис хаан довцог дээр гарч тэнгэрт мөргөхдөө эцэг тэнгэрийн ачаар эсрэг дайснаа дарлаа би. Хан тэнгэр эцгийн өршөөлөөр харь дайсныг дарлаа би хэмээн өгүүлдэг. Монголчуудын хувьд зүуд зүнд итгэх түүнийг тайлах мууг зүудлвэл цээр гаргах зан үйл нэн эртнэс улбаатай бөгөөд Монголын нутаг төвчөнд өгүүлэн буй дээрх үйл явдалч үүний нэг нь нотолго төдийгүй эзэн богд Чингис хааныг туйлын зүнч хүн байсныг давхар батлан нам бүлгэ. Энэ уламжлал хожим хойчийн ходог төвлгаад хаан дээдэст уламжилгадан батчиж Монгол төрийн ихсүүд зүудэ манхта гаргууд байсны нотолго нь Монголын сүүлчийн эзэн хам богд Жавдсан дамбын айлдвар Лүндэнгэс тодорхой харагддаг. Хотогт би энэтхгийн орондо нас бага шид улаагүй явж байхдаа замбаг түүж явлаа. Нэг их төв вамбуу луга учирвал төвний айлдсан нь. Чи энд юу хийж суув? Чи бол хязгаар газрын хэрцгий амтныг номхотож шашин амтан тусалж явах үжиртэйгээд надад шид олгож илгээсэн. Энэ орон дээрэд би олон удаагийн үед ховлгаан дүр зүүлж амтан тус үлдэж шарын шашныг дэлгэрүүлэн тэтгэж яваа билээ. Нөтнэн жил өвлийн ихэн сарын 19-ний шүн зүүдэнд минь урд шид олгосон төв вамбуу надад дохоо хайрлсан нь. Замбуу төвийн баруун хойд зүгээс нэгэн их шулам сэрж бурхан шүтээний 18-г юулж шашин эмтний хөнөөхөд хөрөв гэж айлдсан хэмээн бадруулт төрийн 17-дууранд тэрээр айлдсан нь хожимын явдлыг угтан төлцөн төвлөөс мэрэгэн зүуд байжээ. Тэрчлэн 8-р богдгийн зүүдэнд хурмастын элч 5 өнгийн үүл гөлгөлөн бууж үзэгдээд түүний хүндэтгэн мөргөж 2 гараа намжлан байж цагаан малгай хятад гутал өмсөд хятадыг дүүрээсэн монгол хүмүүс үхэн зүүн хэрэг. Иймэрхүү явдлыг бүр мөсөн зөгсөв бол монголчуудад сайн зэгэрхээс өөрийн зүуд боловч тоохгүй дув дуугүй сууж боломгүй хэмээсэн байдаг. Их хүрээн сууж байсан Манжи хааны хэрэг шийдгэгч сайдууд 1896 оны зүүн энэ зүудний талаар эзэн хаандаа айлтгал бичиж байсан нь богдгигэний зүудэнд ямархан учир холбогдлоо өгч байсныг бэлгэхний харуулдаг. Зүнч зүудний учрыг тайлах гээд эртний мэрэгдэж оролдож байсан энэ үе ихэнх чан зүрээр тайлбарласаар байгаа ч яг таг хөдөлбөргүй тогтоочсон зүйл хараахан алгал байна. Гэхдээ гүн нойрны үед зүудлэх нь бага байдаг, эмэгтэйчүүд эрчүүдээс илүү олон зүү зүудэлдэг, ямар ч урт зүудний үргэлжлэх хугацаа нь хэрэг дээрээ төвлийн богинохон ердөө хэдхэн минут секунтийн ажил байдаг гэдгийг шинжилгээ ухаан нэлээд эрт тогтоосон байна. Зүнч зүудний хувьд зарим нь болох эсвэл нэгэнт болчхоод байгаа үйл явдлыг яг байгаагаар нь зүудэлдэг бол зарим нь бэлгэдлийн хэлбэрээр зүудлэгддэг учраас зүудний тайлал хэмээх зүйл бий болжээ. Түүхийн хууцыг сөхөн харвал эртний Ассирийн шавар номнууд дундад зууны нууцгүй ухааны судрууд гээд хаасаагүй зүудний тухай өгүүлсэн нь бий. Ялангуяа Манатоллын 135-200 онд амьдарч ясан алдарт зүуд тайлагч Артемидорийн бүтээл өнөөч үнсэнэ алдаагүй байна. Тухайн цаг үеийн олон гүн ухаантны найз боловсралтай эрдэмт хүмүүн дээр олон зүудний талаар арим материал зөвлөвлж тэдгэрийг туйлын зөв аргачлалаар боловсруулж судалсан бололтой байдаг. Түүний Оноро Критика хэмээх алдарт бүтээлд дархан хүн олон гартай боллоо гэж зүудэлвэл үргэлж ажил ихтэй байхыг тохиолсон сайн мэдээ. Энэ зүуд төв шудрага амьдрдаг хиндэж болов сайн сайхныг авчирна. Хүүхэд боол эд хөрөнгө аривчхийн бэлгэдэл болдгийг ч би олонтаа ажиглсан. Ловерчны тухайд энэ нь эсэргээр шурандорж түүгээр олон хүн оролдож завгүй байхыг бэлэгддэг гэх мэтэр өгүүлсэн байдаг.
мөн Александрийн тухай алдар түүхийгч энэ номонд бичсэн байна. Тир хотыг Александр бүсэлтэнд оруулчихад энэхүү бүсэлт хэд удаа ширхэн гэж сэтгэл зовнож ах үедээ бамбайн дээр нь сатирос бүжгэлж байна гэж нэгэнтээ зүудэлжээ. Хаантны тохиолдлоор дагалдаж явсан зүуд тайлагч Аристандр сатирос гэдэг үгийг хоёр үе буюу сатир гэж хуваасан нь чиний тир буюу тэр нь чиних гэсэн үг болж тарав. Тэр нь хүч чадал оруулж тир хотыг Александр эзлэн аваав гэж Артемидор бичсэн байдаг юм. Алдартай зүуд тайлагч Густав Миллер зүуд нь хүний бодит мэдрэх үе амарч байх үед 70 мөсрийн ертөнцид болж үзэгдэл юм гэж тодорхойлжээ. Зүуд судлалд батлагдсан батлагдаагүй түмэн янзын онол бий бөгөөд ашиг хонжоо хайгчид бодит үнээс зөрүүтэй мэдээлэл түгээх нь шилбэг. Ням гаргийн зүуд нэг жилийн дараа биелдэг, пүрв гаргийн зүуд хизээж биелдэггүй гэх юм уу, эсвэл тийм зүйл зүудлүүл тийм ийм явдал тохиолдоно гэх мэтэр бичсэн тохиомлууд хаа сайгүй зарагдаж үг олж явахад төвөггүй. Гэхдээ янз бүрийн хэлнээс янз бүрийн экссруулжаас авсан байх тул тайллан зөрөх төрөгдүүлэх асуудал түгээмэл байна. Зүудний тайлал нутаг нутгийн ард түмний ёс заншил, зан авир, амьдралын хэм маягтай уялдаатай байдаг тул тоо ширхэг хэлбэр дүрс өнг үйл хөдөлгөлийг өөр өөрөөр тайлбарлах нь ч бий. Тухайлбал хөгжмийн ая зүудэлбэл дайсан тань ирнэ гэж нэгэн тайлбарлаж байхад нөгөө нь баяр цэнгэл болно гэж өгүүлэг жишээтэй. Цагаан даашанз зүудэлвэл сэтгэл зүрхний гүн баяр тхөн гэсэн тайлал цагаан өнгийг гашуудлын өнгө болгодог ард түмэнд зөгцөхгүй нь ойлгомжтой. Монголчууд зүуд тайлал заслын баян өвтэй ард түмэн юм. Муу зүуд зүудэлвэл бараан жулууроо нүлмж дарах, дэрэн доогуура гурам нүлмэх, сэтгэлээ ариусган айн тоолох, муу муухайгаас хамгаалагч дарниудаас унших гихчлэн засал хийдэг. Үүнээс харахад монголчууд зүудний ертөнцийн нууцад нэгэнт нэвтэрч чадсан зүуд тайллын өөрийн гэсэн ном судартай ард түмэн гэдэг нь тодорхой. Тийм ч учраас эзэн Чингисээс эгэл ардаа хүртэл зүудэ мансар 100-100-ыг илээсэн байна. Гал манаж эгэлсэн цагаасаа зүудэ мансар өдгөө хүрч байгаа ч юм билүү. Зүудэ манхтун хов тавиланд тань дэвшил эргэлд гарчиж мэдэх юм. Эрүүл явах санааных. Яруу найрагч орчуулагч Ганбадраа надад нэг ном бэлгэлсэн нь доктор Мерфийн 9 хүслийн дүтцэм хэмээх харахад нэмгэнч үг бүрийнх нь утгыг эргэцүүлэн бодууштай ухаарч сэтгэдэг уншигчид таашаал өгөхөөс бүтээл байлаа. Гэгэрэлд хүрэх арга олон янз. Зарим нь ухаанд мэрэгдэр хөдөл үлж хүрнэ, зарим нь хүрэх замаа өөр олох гэж зүтгэнэ, тэгээд унах нь ч бий, унах нь ч буй. Доктор Мерфи шашны дэгж аяг хэлбэр маягаас анги даргаар залбирч гэгээрэлт хүрэх замурыг олсон, өөрөөр хэлбэл сэтгэлийн залбиралд шинжлэх ухааны үндэстэй хандаж чадсан хүн хэмээн үнэлэгддэг юм билээ. Тэрээр залбирна гэдэг бол хүсэл зорилгоо биелүүлэхин тулд сэтгэл оюунд төвлөрөх үйлдэл, жин зүрхнээсээ үнэн хүслээ илэрхийлвэл хүчтэй агуу байдаг. Таны залбиралын үг өгүүлбэр хүсэл зорилгыг маш товч зөв илэрхийлэх ёстой. Хүн сэтгэхгүйгээ ухамсартайгаар дотоод ухамсартаа бүрэн хандуулж өгөх юм бол тодорхой үр дүнд хүрэхэд амархан. Ямар ч хүн дотоод ухамсартаа хандах дурггүй байх тутам амьдралдаа алдаа гаргадаг. Сайн сайхныг төлбөртэй давтаад байвал буруу бүхэн холдох болно. Хүн гэдэг амьтны санаа зориг, үйл байдал нь эцэг тэнгэр, ижи газрынхаа эрх ашигт үл харшлах хамаас маш амжилттай биелж, тал бүрийн тус тэм хүрддэг гэгчлэн аз жаргалыг мэдрэх, хүссэн зорьсондоо хүрэхин өнсийг тайлсан олон олон бодрлыг ил номдоо багтаачээ. Мөргөлийн анхдагч хэлбэр болон залбирлын ач тусыг монголчууд сайн мэддэг. Тийм ч учраас бурхан тэнгэртэй шүтэж мөргөхөөс гадна төрсөн болоод оршин буу газрынхаа уул ус нийзэд өвөгдөөдс аав ээж төрийн сүлдэндээ залбирч амнаас ажил төрлөө даатгадаг уламжлалтай. Тэгвэл энэ удаад доктор Мерфи өөрийн бие буюу дотоод сэтгэлдээ хандан залбирхын ач тусыг өгүүлж ийн залбирх олон аргыг тоочхон бичсэн байна. Тэдгээр аргынх нь нэг эерэг нотолгооны арга гэдгийг энэ сонирхъя. Энэ аргын мөн чанар нь итгэгч хэн боловч амьдралын хамгийн зөв зарчим дээр залбирлаа томьёолсон эсхээс хамаардаг. Математикийн хууль байхаас төрөгдөл байх ёсгүй, жинхэнэ үнэн байхаас худал хуурмаг гэж байх ёсгүй гэдэг зарчимд амьдрал түшиглэх ёстой. Худал хуурмаг гэж байхгүй, шударга үнэн бүхнийг хүрээлдэг, төгс төгөл төр ноёрхож хагарал завхрал байхгүй болно гэж асуултад хандвал зөв үзэл болно. Үнэндээ ч бодит байдалд эрүүл энгийн хууль гэж байхаас өвчнийг илашруулах хууль гэж байхгүй, амьдрал гэдэг элбэг дэлбэгийн зарчим дээр тогтдог болохоос ядуурл гачаал дээр тогтдоггүй нь жинхэнэ үнэн юм гэж тэр бичжээ.
эрүүл сарвуул бие махбод өвчин хууч хоёрын аль нь хэвийн үзэгдэл байх ёстой зүйл вэ гэдгийг тогтоож тэмээлсний үндсэн дээр сэтгэлгээгээрээ дотоод ухамсартаа нөлөөлн залбирал үйлдэгсэн үг. Хурам эхлэх, үнэн өгүүлэх хоёрын аль нь хэвийн үзэгдэл вэ гэдгийг тогтооно гэсэн үг. Нэгэнт тогтоосон хэвийн үзэгдлээ дотоод ухамсартаа дамжуулан бодит байдал болохын төлөө залбирна гэсэн үг юм. Мерфи Английн эмлэгт цусны хагалгаанд орох гэж буй охин дүүдээ залбирлын энэ аргаа хэрэгжлжээ. Дүүн хагалгаанд яаралтай орох хэрэгтэй гэдгийг сонсоод түүн рүү утасдаж залбирч туслахыг хүсжээ. Мерфи залбирхдаа өвчнийхин талаар, эмч нарын тавьсан уншны талаар, нэн дэрэв хийгдэг ёстой хагалгааны талаар огт бодсонгүй. Ердөө дүүг юм дотоод ухамсарт нэвтрсэн буруу сөрөг чанарууд мэдээллүүд аажмаргүйлж амьдралын хүч гоо үзэмж бие цогцсон хിവэр байж бие махбодёрны эрүүлжүүлэгч далтын хүч нэвтэрч бүх зүйл ном ёсороо байх болно гэж боломжтой бүх цагт залбирсаар дүү Кэтрин нь 2-7 өдрийн дараа аяндаа итгэрчээ. Энд дүүгийнх нь ахтай итгэж найдсан итгэл үнэмшил нөлөөлсөн мэдээж боловч хамгийн гол нь дотоод ухамсараа залбирлын хүчээр залан чиглүүлж хөтөлбөрчилж чадсан тул амжилтын нууц байгаа бололтой. Бодол санаагаа өрчилж чадвал дотоод ухамсар бие махбодыг эрүүлжүүлэн зэргээх ажилдаа шударддаг гэж бас хэлж болно. Бидний нэг том дутагдал бол залбирлгийнхээр л хүсэлт гойлт гэж ойлгодог явдал. Тэгээд далдын хүч ид шидийг хүлэн гансарч бурхны хөргийн өмнө хонх дамрт ламын өмнө сүгдэж хүсхийгэл залбирал гэдэг. Гэтэл залбирал гэдэг арчаага алдсан гойлт биш ээ. Харин хатуу чанд итгэл үнэмшил болж чадвал сая амжилтанд хүрдэг гэнэ. Өнгөрсөн зууны 20-од онд Америк нэгдсэн улсын Элиос Эндрюс гихч залуу сүрийн тусч эмч нар найдваргүй хэмээн гараас авцгааж. Гадны тусламжинд найдах хэрэггүйг ойлгосон залуу хүү. Би ямар ч өвчингүй, эрүүл сарвуулах хүч тэнхээтэй, аз жаргалтай төгс төгөлдөр хийсэн ганц үйлбэрийг тасралтгүй бодож залбирлсаар байгаад эврүүл улсын төдийгүй хожим нь эрдэм жадалт санваартан болсон түүх би. Энэ нь хүчтэй итгэл үнэмшил, чин сэтгэлийн залбирал юутай агуу харуулах жишээ юм. Үүнийг аль эрт дугаарсан ард түмэн маань сэжгээр өвдөж, сүжгээр идэгнээ хэмээн сэтгэл зүслийн чухлыг онцолсоор иржээ. Зөв ухаарч, зөв бясалгаж, зөв залбирч чадвал эрүүл явах санааных бизээ. Канагийн сувгаас илүү олон сонирхолтой контент сонсдог ном сонсхийг хүсвэл subscribe дарж хонхоо идэвхжүүлээрэй.